Ерөнхий сайдын сонголт нь түндэтгэлтэй хандж байна. Үүнээс гадна энэ хүмүүст хэлэхэд энэ 62 хүн амаргүй өрсөлдөөн нь тулаан дунд хөрөнгө хүч зарцуулж яж ял тавьчирсан. Өнөөдөр та бүхэн бас ингээд сайдад нэр дэвшээд орж ирж байгаа учраас улсын их хурл байнгын хороодтойгоо хамтарч ажиллаж яж бид мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлэх болно шүү гэдгийг бол анхааруулж хэлье гэж бодож байна. Тэгээ Мөнхбаатар дэд сайд би бас талархтаа хандж байна. Яг гэвэл дэд сайд байж байгаа салбар мэдтгэн орж ирж байна. Өнөөдөр нийслэл Улаанбаатар Тэнхэн амын 80 гаруй хувь нь гэр хорооллоо амьдарч байна. Гэр хорооллын хүмүүс маань өнөөдөр өндөр байшин барих нь ол бариад орч хаа ихэнх нь хэсэгжилсэн дэд бүтц холбогдоод хашаандаа сайхан авчрах гудамжаараа дүүргээрээ болох сонирхол нилээд их нэмэгдсэн байна. Энэ бол манай 7-р хороонд бидний хамтарч хэрэгжүүлсэн үрдөнгөө гэсэн одоо Чингэлтэй дүүргийн 17, 18, 19-р хороод Азийн хөгжлийн банкны санхүүчлэлээр эхэлсэн ажил ингээд дундаа гаццсан байдалтай байгаа дээ. Тэгэхээр та энэ хэсэгжилсэн инженерийн дэд бүтцэд 150 мянган айл өрхийг холбож гэр хорооллын айлуудыг барилгажуулна гэд бид мөрийн хөтөлбөртөө туцсан ажлаас ажлаа эхлээрээ энэ дээр яг одоо эхлээд явж байгаа хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлууд яунаас олж гацж байгаа юм бол та энэ дээр нэг тайлбар өгөөч гэж бодож байна. Энэ дээр бол би тантай бол хамтарч ажиллах болно шүү гэдгийг хэлье. За хууль зөв энэ Нямбатар сайдын энэ зөрчлийн хууль нэр хүн бүхнийг бухимдуулаад асуудал их үүсгэж байна. Зөрчлийн хуулийг ярихгүй хүн байхгүй байна. Тийм учраас таарсын зөрчлийн хууль дээр үүсэж байгаа асуудлыг судалж үзээд бид энэ дээр яг нэмэлт өөрчлөлт ч юм уу ер нь өөрчлөхгүй бол иргэдээ торгодог, дарга нарт эрг ханддаг тийм байж болохгүй гэж зөрчлийн хууль дээр гомдлоо бол маш олон хэлж байгаа учраас энэ асуудлыг энэ их хурл засгийн газар засах ёстой гэсэн байр суртаа байна. Гуравтхан боловсролын сайдд одоо энэ нэр дэвшээд орж ирж байгаа хүн бол насаараа гэдэг шиг л боловсролын яамд бол маш удаан ажилласан байна. Одоо өөр өнцгөр ажиллах хэрэгтэй байна. Боловсролын систем бол үнэхээр хамгийн хоцрогдсон систем болсон. Өнөөдөр энийг өөрчлөхийг хүн бүхэн хүсэж байна. Кембрижийн боловсролыг Монголын хөрсөнд Монголын энэ нөхцөл байдал тааруулаад маш сайн хөгжүүлж Монгол энэ залуучуудыг өндөр боловсролтой болгож иргэд энэ боловсон хүчин Монгол орныг авч явах гэдэг дээр хатуу анхаарч ажиллах хэрэгтэй байна. Одоо жишээ Чингэлтэй дүүргийн гэр хороолт Кембрижийн сургууль барихаар бид газрын чөлөөлөө ингээд явж байгаа. Тэгээ энэ мэтлэн одоо тендер аж ахуйн ажил хөөцөлтгөх яг хүний бэлтгэх төр сурах хүчиг боловсрол руу анхаарч андах тал дээр та ер нь юу бодож явдаг вэ гэдэг дээр нэг асуулт асууя гэж бодож байна. Гуравтхан мөнх сайхан нэр дэвшигч би бас талархаж байна. Энэ хүмүүс гинтлийн имлэгийн 1-р имлэгийг үнэхээр сайн менежер маш сайн өөр болгосон. Өнөөдөр ингээд эрүүл мэндийн сайд нэр дэвшээд орж ирж байгаа юм байна. Сарангэр сайд бол энэ COVID-19 үед өмнөх сайд бол маш сайн ажилласан учраас та энийг бол үргэлжлүүлээд тэгээ өөрөө салбарын хүн байна. Үнэхээр энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбар хоёр бол Монголд хамгийн орхигдсон, хамгийн хэцүү байгаа хоёр салбар. Тэгсэрнээ хамгийн хөрөнгө оруулалт Монгол улсыг авч явах хоёр салбар, ерөнс салбар. Эрүүл Монгол хүн, боловсролтой Монгол хүн л Монголын баялаг болж Монголыг авч явах учраас энэ хоёр салбарыг хүнд бол илүү их анхаарч ажиллаарай гэдэгт хэлмээр байна. Тэгээд тэр Чингэлтэй дүүрэгт Азийн хөгжлийн банкны санхүүчлэлтэр жишээ имлэх барих асуудлыг өмнө одоо Сарангийн сайдын үед орж ирээд хаанул Чингэлтэй хоёрт явж байгаа маа. Тэгээд энэ ажил бол 20 онд эхлэх хэвээр одоо 20 он талдаа ороо явж байна. Тэгэхээр та энэ дээр бол бас анхаарч ажиллаарай. Энэ дээр бас тантаа бас хамтарч ажиллах болно гэдгийг хэлхиа гэж бодож байна. Тэгэд энэ миний нэг анхаарч яриад байгаа юм байгаа юм. Одоо бид нар 2.9 тэрбум долларын үр төлн ипотекийн зээлийг 4-6% хүүтэй болгож одоо үржилгээ төлбөргүйгээр иргэдийг хамруулах энэ асуудал нэ Монголын нийгэмд хүлээлт үүсгэж харж байна. За энэ болоод тэр хүүхдэд ээлтэй байх ялангуяа энэ тоон үзүүлэлтэн дээр ажилласан ариун заяа маань одоо сайд болоод орж ирж байна. Тэгэхээр бодит амьдрал дээр ажиллах тал дээр маш их санаачлаг гаргаж ажиллана хаа гэж бодож байгаа. Ялангуяа ажлын байрыг нэмэгдүүлэх тал дээр. Тэгэхээр тоон үзүүлэлт бодит амьдрал хоёр бол нэлээд өөр. Энд дээр бол одоо анхаарч ажиллаж ялангуяа байнгын хороотойгоо бүр тулж ажиллана шүү. Ер нь бол өмнө хараадах заримдаа сайд нар нь ажлаас бултаад тэг нэг асуудалтай хариултгүй шийдвэр гаргаж чаддгүй хүний ирүүлээд ажил ундах шүү. Энийг давтахгүй байхын тулд тэгээ асуултандаа хариу. За Барилга хот байгуулалтын сайд нэр төвсөн Бэгжүй Мөнхбаатар эхлээд хариулна. За оюучмын гишүүний асуултанд хариулъя. Улаанбаатарын орсон суугчдын 60 гаруй хүн гэр ороолд амьдарч байгаа. Улаанбаатар хотын гэр ороол бүгдээр орон сууцчлахгүй. Инженерийн шогшилжээд ойрхон байгаа газрууд нь хэчилсэн төлөлтийн дагуу орон сууц баригдана. Мөн одоо нөгөө шийдэл нь одоо бас сүүлийн олон жил хийгдээгүй нэг шийдлийг Чингэлтэй дүүргийн 7-р хороонд оюучин гишүүн бид нар бас хоттойгоо хамтарч хийсэн 400 гаруй айлыг бичил инженерийн шугамжилж холбосон ажил байгаа маа. Энэ бол анхны ажил. Түүнтэй холбоотой одоо яг одоо тэр айлуудын дунд байгаа цэвэрлэх байгууламж маань өнөөдөр яаж ажиллаж байна, өвлийг давж гин үү, цаашдаа яах вэ гэдээ одоо бас энэ олон тулгарч байгаа асуудлуудыг бид нар шийдэх замаар ерөн цаашдаа гэр хороолын дунд гэр хороолын хувьд байшин савыг хадгалах байдлаар инженерийн шугамжилжтэй болж
халуун хүйтэн Цэвэр Бохор устай холбоохын боломжуудыг бид нар үе шаттай бусад гэр ороолууд сонгон Баянзүрх одоо дүүргүүдэд хийх ёстой ажлууд ингээд үргэлжлээд явж байгаа. Энэ ажлыг бид нар бас Аз хөгжлийн байгуулалтын хот үйлчлэлтийн өрөөнд хамтарч бас шингэлтэй дүүрэг дээр дараагийн хороодуудаар бид нар ярьж байгаа. Үүнтэй холбоотой бас жоохон шугам шүлжээний асуудлууд их гарч ирээд байгаа маа. Шугам шүлжээ хийхээр нөгөө газар шүлэлтийн асуудлууд нь удаад тэрнээсээ болоод жоохон асуудлууд удаад байгаа асуудлууд байгаа. Энийг би бас хотын захиргаатай хамтарч бас аль болохын айлуудыг бичил байдлаар шийднэ гэдэг бол дараагийн хот үйлчлэлтийн өрөөнд төвлөрсөн шугам шүлжээнд бис бичил байдлаар шийдэх бас хот үйлчлэлтийн том шийдэл явж байгаа учраас бидний зугаас бас анхаарч ажиллана гэж ойлгож байна. За одоо